Тэгээ чөлөөтэй. Тэгээ яг тэгж хилээд манайд ордыг. Гарах гарахтаа. Одоо яг гоё чөлөөтэй ярмаар ингэж гарч ирдэг юм байна. Бүгдээрээ нэн өдрийн мэндийг хүргэе. За бид нэр өмнөх уулзалтаараа ярьж хагаад ер нь ихэлсэн сэдв маань дундаа ер нь нэг хүнтэй уулзахгүй болохгүй юм байна гэд санал тавьсан. Тэгээд тэр саналын хараас бид нилээ их гүйсэн. Тэгээд хамгийн Монголын хамгийн завгүй хүнийг олоод ир гэвэл яг миний зүүн гарталд сууж байгаа хүнийг олж очих хэрэгтэй. Учир нь Монгол улсын ерөнхий сайд. Тэгээд таныг цаг зав гаргасан маш их баярлалаа. Бид нар яг энэ уулзалт болон бүтэн гэдэгт бол тийм их ихтэй байгаагүй. Юу ч гэсэн бид нэр зүгээр тантай уулзъя гээд яг өмнөх нэвтрүүлэлт дээр хэлсэн. Бид нар ер нь бол технологийн салбарынхантай ярьж байгаа. Unicorn буюу яг дэлхийд дээр данстай бүрэн дүүрэн тоглож чадах ус тэр Монгол компани хизээ өвсч болох вэ гэдэг асуултыг бид нэр урдаа тавьсан. Тэрний хариултыг хайж явахдаа хамаарал бүхий итгэдэгтээ бүгдэндээ нь уулзах хэрэгтэй юм байна гээд ер нь ингээд баг багаар уулзч явж байгаа. Хамгийн эхлээд би ярилцлага эхлэх гэж байгаа юм. Таны ном гарсан байсан. Тэгээд энэ номыг нэлээд гүйлгэж харсан. Энэ дундаас зүгээр миний хамгийн яг өнөөдрийн сэдвтэй холбоотой олж авсан өнцг нь болохоор хугацаа байна. 2041-50 он олон улсад өрсөлдөх чадвартай шинжлэх ухаан технологийн салбарыг хөгжүүлэх үе. Буюу яг энэ 9 жилд яагаад 2050 гэдэг энэ төлөвлөгөөний яг энэ хэсэгт нь энэ салбараа хөгжүүлэх үе гэж тавьсан байгаа. Энэ мэдээж зүгээр за энэ оныг харж байгаа энд нь тавьчихъя гээгүй. Заа маш ингээр Монгол гээд нэг айл гэвэл бид нар гадагшаа зардаг нэг хитэн бараа бүтээгдэхүүн байдаг тийм. За тэр нь мэдээж алт байдаг, зис байдаг, төмрийн өдр байдаг, нүүрс байдаг. 93% эзэлдэг экспортын. 50%-ийн дангаараа нүүрс эзэлдэг. Үндсэндээ одоо шулуух хэлэхэд манай улс бол нүүрсэн дээр тогтсон эдийн засгатай улс байгаа. Өнөөдрийн нөхцөл байдал. За гэтэл 15 жилийн дараа гэхэд нүүрс бол дэлхийд байхгүй болох юм нөхцөл байдал руу орж байна. Ялангуяа эрчим хүчний нүүрс. За ингээд бид нарт 15 жилийн хугацаа байна. Нөгөө л төсөв бүрдүүлдэг орлоготлын 50% нь алгуулах гэдэг. За энэ тохиолдолд яг уу энэ 20-50 гэдэг. Цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan 7-р сарын эхний өдөр явагдах байсан эсэлтийн ерөнхий шалгалтыг үнтэй байх үе гаргаж ирэв. Гэтэл гол зүйл. Тим учраас мэдээж шинжлэх ухаан, инновац технологи, за тээвэр логистик, хөдөө аж ахуй, за ялангуяа одоо махыг экспортлох, за гадар тариалан. За мэдээж одоо тэр creative industry гэж яриад байгаа тийм соёлын бүтээлч үйлдвэрлэл ажил жуулчлал энэ хэд л одоо орлуулал орлуул. За хэрвээ орлуулж чадахгүй бид нар ингээл нэг хаашаа явж байгаа мэдэхгүй хөлөг онгоцны даруулыг ямар цэл хүлээгээд нэмэргүү гэдэг шиг хаашаагаа явж байгаагаа тодорхойлохгүйгээр яг өнөөдрийн байдлаар одоо ингээл нэг үлгэн салган тодорхойгүй тэгэл нэг юм хоорондоо маргалцсан мэдээлэлгүй нэг ийм байдлаар явал Монгол улс 15 жилийн дараа төсөө бүрдүүлж чадахгүй бол. А энэ өөрөө яг хэвээр эдийн засгийн тусгаар тогтнолын цаашлаад улс орны аюулгүй байдлын асуудал болж босч ирнэ. Тийм учраас энийг ярихаас өөр гарцгүй. Тийм учраас энийг нөгөө 20-50 гэдгийг 3-аас 10 жилийн үечлэр хийсэн. А тэгээд бүгдээрээ маш нарийн хин хизээ юг яаж хийх үү, ямар тэзүүгээр хийх үү. А эхний 10 жил дотор 100 төсөл арга хэмжээг хийж чадахгүй бол дараагийн одоо жил бол 10 жилийн хугацаанд 100 төсөл арга хэмжээ бас хийхдэггүй байх байдлаар ерхийдээ одоо хийгцэн гэсэн. Монгол улсын яг уу бодлогын баримтчуд донд анхны одоо дизайн документ хэлбэрээр бичигдсэн. Нүгөрлөл юу гэсэн вэ? Экшн планыгийн тим одоо баримтчид болсон гэсэн үг. Нүгөрлөл бодлогоор дэмжин эсвэл чанар хүртээмжийг сайжруулах гэдэг үг гэсэн наач бараг байхгүй. Ийм тоог ийм болгоно гэдэг л тодорхой төлөвлөгөө. А хүрч чадвал бид нарын хувьд их сайн зүйл болно. Хүрч чадахгүй бол маш харамсалтай зүйл болно. А бидний яриан дундаас бол юникорныг ерөөсөө энэ жилдээ юм уу багтаагаад дараа жилдээ л гаргачих гээд байгаа шүү дээ. Тэгсэн чинь энэ дээр яг хаа 41-с 51 гингот яг хаа бидний нөө хүсэж байгаа хүсэл маань биелэх хугацаатайгаа харьцуулах хэрэг жоохон хол байгаа юм уу та гэсэн тийм одоо мэдрэмж төрөд байгаа. Гэхдээ таних бол судалгаан дээрээс тэгээд яг энэ нэг энэ хугацаан дээр хөгжүүлээгээд тавьсан баг. Энэс тэгээд бэлтгэл ханган гэдэг нь 21-с 30 онд байгаа шүү дээ. Бэлтгэл хангалттай. Бэлтгэл ханган олон улсад яг гарна гэд бид чинь илүү хурдтай байсан. Гэхдээ ер нь ийм төлөвлөгөө бол миний бодлоо нөгөө мөрөөдлийн тагсаал шах хста. Аа. Жил 30 он бид нар ядуурал 0% гэж төлөвлөжлөхгүй. Би одоо IT-ийн салбарынхантайгаа баян уулзаад байгаа. Одоо шалтгаан ч гэсэн энэ боломж таанар байгаа гэдгийг одоо би биш над чинь бодлогын судлаачд хэлээд байгаа юм л та. Тийм учраас аль болохоор нэг дэмжичихсэн. Аль болохоор одоо нэг илүү жоохон юм томор харчихсан. Гэл нэг юм байдал руу. Тэгээ манайх чинь нэг юм хөвшинг бас ойлголтод орцсон. Төр нь өөрөө их тийм удаан байгаа сурцсан. Тэгээ жоохон хурдтай байгаад ирэхлээр хүмүүсээс хүлээж авахгүй би ч тийм шүүмжлэл төртөөд байгаа шүү дээ. Ямар их хөдөө явдیں۔
Тэгэл очиод яах вэ? Холливуудын кино хийнэ гэж хэлтийн. Холливуудын кино засгийн газарт юу нэмар хамаатай юм гээл те. Хамаатай хамгийн хамаатай зүйл ер нь бол яа гэхээр бид нүүрсэн дээр тогтож байгаа энэ эдийн засаг яаж энэ мөнгө орцол нэмэгдүүл гэдэг асуудал шүү дээ. Тэгэхээр л бидний хувьд одоо бодиттой байх хэрэгтэй. Би нөө давс шиг байя гэж хэлээд байгаа юм тэр. Тэрнээс бид нар би биендээ нөгөө нэг юм чихэр шиг юм ярьж авсаар байгаа. Яг үүндээ давс шиг юмтайгаа бид нар нүүр тулж байгаа. Одоо жишээлбэл Улаанбаатар хотын төгсрөл жил бүхэн 80 орчим мянган машин орж ирдэг. Улаанбаатар хотын шийдэл 5 мянган машины нэмж явахыг шийддэг. Ингээд бид нар цаашаа 30 жил явах юу болох вэ? Энийг одоо бодиттой зүйлүүд ярих хэрэгтэй болж байна. Тэр зохицуулт заавал хийгдсэний дараа одоо юу гэдэг нь за иргэд маань одоо жишээлбэл бохомдож जैन за нийгмийн уур амьсгал бэлтгэгдлээ за тийм учраас одоо шийдэж эхэлье гэдэг байдлаар яваад гал гарцсан байдлаар яваад гэж болохгүй л гэж байна. Тийм учраас магадгүй одоо өнөөдөрт давс шиг байж болох ч гэсэн хожимын нэг өдөр тэр нь өөрөө чихэр шиг байвлыг сайн гэж л бодоод байгаа юм л та. Тийм учраас надад байгаа одоо энэ ерхэс эдийн цагийг би нэг харамлаад байгаа гэж бодохгүй юм. Залуучуудтайгаа уулзаад ялангуяа нөгөө илүү эдийн засгт Монгол орны төлбөрийн тэнцэл дээр дандаа одоо гарах урсгалын мөнгөийг бид нар олж харддаг. А тэр нь орж ирэх урсгалын мөнгө байх болгонд ерхэс эдийн чинь өөрөө байх стын л миний үүрэг байхгүй. Энэ л өөрөө гүйцэтгэх засгийн үүрэг. Тийм учраас та бүхэнтэй уулзж байгаа нь миний хувьд ч гэсэн их ганц сайн шин. Тэгээд дахиад хэдэн ч удаа дуудсан би ихэд бэлэн байгаа. Yes. Ягаад гэвэл энэ мань өөрөө том утгаараа нөгөө эдийн засаг гэдэг агуулга дээр чухал болсон ш. Энд чинь оюурд гэдэг хувь хүний албан тушаалч юм уу те. А эсвэл энд чинь байгаа хэсэг залуучууд одоо юу ярьж байгаа гэдэг найз нөхөрлөл гэхээсээ илүүтэйгээр бидэрт байгаа юм богино цаг хугацааг яаж бид нар ашиглах уу, яаж алдагдсан боломжийн өртгөө баг байлах уу гэдэг л агуулгаар ирж байгаа. Тэг. Окей. За манайхаа би таадыгаа яриулна. Гэхдээ би эхлээд нэг ганц юм нэмээд асууж таа. Түр наана ханг юм дээр те. Би өнөөдөр нэг юм цаанц албаар өмсөн. Тэгээд энэ дээр юу гэсэн байгаа гэхээр undiscovered off the beaten path гэж байгаа байхгүй. За тэгээ энийг таахан орчуулгын Google Translate-с хийгээд орчуулъя. Тэгээд ер нь бол хүмүүст нээлттэй байхгүй байгаа зүйлсийг бид нэ энэ ярианда заавал дийлгэнэ гэдэг зорилготой орж ирсэн. Тэгээд тэр нээлтийг хийх хүн бол миний зүүн гарт сууж байгаа хүний цаатлын өн 80 анар байх болно. Яагаад тэр би та хоёрыг баг охтой хамт зураг зурж ирсэн гэдэг чинь бол олоод сонссон байгаа. Тэгээд энд яг нэг урд өмнө яригдааг үнийг түүх яригдах гэж байгаа. Тэрийг одоо анарах хэлүүлэх байгаа. Тэгвэл тэр чинь энд ярьж болохгүй. Гоо яах вэ? Би тэр чинь параллел ингийн. Тэг надаас ерөнхий зэд маань л төө өндөр байсан. Төөгөөс ч илүү өндөр байсан баг. Тэгээд тэр ширс өсөөг үгээд. Тэгээд зургийн дугуйланд хамт явбал нөгөө нүрэ боддгийг бол ярьсан шүү дээ. Аа тэгээд би тэгээд нөгөө яриаг үнийг юм юу гэхээр би тэр чинь шалны элчүүрээр одоо тэр чинь болох юм уу да одоо хүний ярьж болохгүй юм байна да тэгээд шалны элчүүрээр зодддаг байсан тэгж л хэлгээд бол одоо тийм байсан харж байгаас тэгээд саний өгүүлбэртэй холбоотой байсан тэгээд чи одоо энэ чи ярьж болохгүй юм яа гэдэг болно яг ингэсэн амар анар болохоор яг уу их сахилахгүй хөөхтэйсэн би анараас ч бас сахилахгүй байсан ер нь бол хамаагүй л сахилахгүй байсан тэгээд а манай анарыг нэг нөхөр камадтай одоо тэр чинь Оросын юм камад гэдэг том тэгээ яа чи ярьж болохгүй хаа нөхөр ингээ яг нэг жоохон айлх гэсэн юм уу хөөчихгүй юу камадтай өдөр чи тэгээд камадтай хөөгдөхөөр мэдээж энэ чинь дургуу өрөө штэ тий тэнгүүт нь орж ирээд одоо ер нь найдан дээрлхүүлээ хэдүүлээр нь үеэрээ дээрлхүүлэхэ болим байли гэд тэгээд нөгөө нэг шалны нэг таараа альчуур мэлчүүртэй нэг тийм байдаг гэсэн тэнгүүтээ нөгөө нөхөр нь ороод ирэнгүүт нь шалны альчуураар дүүрийн бонготой 01 хөлтөө өгсөд байхгүй юу? 01 хөлтөө өгдөг. Камазар дээрх төлөнгөд нь өшөөгдөө нийлж явж. Яг нэг тийм том хүнтэй л одоо амхиндаа л бас нэг жоохон хариуг нь барихгүй юу? Тийм хөл юм бол. Тий. Тэгээ сайн юм явах тий. Тийм. Тий. Би ч бас их сайн амтдаг ч. За ерөнхийдөө түрүү ярьж байна тий одоо нэг юм хийхээр хүмүүс хүлээж авахгүй байна гэдэг тий тэгэхээр яг энэ зовлон бидэнд байдаг маш сайн мэднэ л дээ одоо чинь Колпро Монголын хамгийн анхны одоо ногд ашиг хуваарлдаг стартап тий бас Монголын хамгийн анхны телеком стартап анх эднийг юм хийж чад энэ ч итгээгүй гэтэл одоо цаг хугацааны хөтөлбөр бол биднийх бол маш амжилттай явж байгаа компани за
анх e-commerce хийнэ гэж ярихад бол та нар e-commerce хийчихдэггүй дэлхий дээр бүтэхгүй байл гэж ярьж ирсэн. Өнөөдөр Монгол та яруу хүлээж зөвшөөрөгдсөн. Бидний технологи одоо зүүн даазар экспортлогдоод явж байна. За бид нар бас анх хэмэл аюухан ашиглаад хүний зам төлөв тодорхойлно. Барьцааг үзэл бол тэр технологи экспортлогдлоо гэдэг энэ читгэдэггүй л байсан. Маш их шүүмжилж тэ одоо уул нь бол бид нар технологи нийлүүлэгч компани бүгдээрээ технологи нийлүүлэгч компани. Монгол улс өөрөө технологи хэрэглэгч болсон. Бид нар утсаа худалдаж явдаг, банкны системээ худалдаж явдаг, өөрөө албаны төхөөрөмж явуулдаж байна. Энийг хийгээд нийлүүлээ гэхээр залуучуудаа итгэдэггүй. Тэрнтэй адилхан зовлон болол үүсэж байгаа юм байна гэдгийг бид нар өөрсдөө мэдээд байгаа. Шинэ залуу засаг, залуучууд байна. Бид нар хойноос нь явах хэрэгтэй биш, өсөлт хийх хэрэгтэй гэдгийг ойлгоцсон. Одоо манай компани гэдэг 7 улсын технологи экспортлж байгаа мөртлөө манайхан авахгүй. Тэгэхээр цаашдаа том хүрээнд яаж явах хэрэгтэй юм бэ гэхээр бид нар ашиг сорилтлоо заадаг үзэл бодлоор нэгд яа гэдэг бидэд ингээд суугаад ер нь бол бас технологи компани тоорондоо маш их өрсөлдөж байгаа юм байна. Тэгэхээр энийг болоод нийлээх хүчтэй бол одоо бидний ингээд асуух гээд байгаа юм нь болохоор та болон таны кабинет яах вэ? Залуучуудыг технологийн баялаг бүтээгчнэрийг дэмжинэ гэдэг нэ. Гэхдээ алсын хараа номон дээр зүгээр сая мандуулын асууж байгаа шиг айгүй хол тавьсан байна. Бид нар энийг бүр хурдлах чадна, ойртуулж чадна. Тэ? Үнэхээр нэг нүүрсний экспорт чиг бодит орлого орж ирэхгүй байгаа юм нэ. Тэ? Ихдээ хөөхөн бүр огт хоосон худалдаа авч байгаа хэсэг мөнгө байгаа багсах боломж байна. Дахиад яг үнэхээр яаж дэмжих гээд байгаа юм бэ? Бид ард түмнийч төр, улсынч төр, байгууллагынч төр ингээ хэрэглэгч улс байх юм уу? Хамаг олсон мөнгөөл ингээл буцаагаар гаргаад тааш штэ. Тэгэхээр энэ чинь бид нар бас ингээ оруулж ирэх боломж нь байна гэд. Яг ингээ өрөө үг яриад энэ одоо түрүү эбэ хэлж байгаа. Бид нар амлалтанд бол одоо 30 жил бортч идлээ. Тэгэхээр яг үнэхээр бодиттойгоор бид нар ингээ дэмжиж чадахгүй гэдэг нь барыг танаас ингээд энэ үзэгч олны өмнө ингээд челленж хийгээд асуучлаа л да. Одоо дараа нь загнуулж маа гэдэг нь. Тэгэхээр яг ингээд өнөхөр бид нар бол энэ чадна. Чадахын тулд яаж яах гэхээр ингээд технологийн компаниуд нь нийлж юм. Сая бид нар засгийн газрынхаа 100 оноо дээр 100 төсөл гэж зарласан тийм. 100 төсөл нь болохоор экспортыг одоо шинэ төсөнд гаргах. За мэдээлэл технологи гэдэг. За тэгээд бас арга хэмжээ гэж байна. 100 төсөл арга хэмжээ гэдэг. Яа 100 төсөл гэтсэн бэ гэхээр тодорхой болох гэдэг юм л да. А урд нь болохоор босролын чанар хөтлөмжийг дэвшүүлэх гिचлэр яг яасныг чанар хөтлөмж дэвшүүлсэн гэхийн яаж хэмжих гэдэг. Одоо бол 100 төсөл хэрэгжүүл яа л гэж. 100 төсөл. А гэтэл тэрэн дээр бид нар засгийн газар дангаараа байвал зайшгүй хэрэгжихийн 100 төслийн 10-ыг нь хийж чадахгүй юм байна гэдэг бид нар одоо хөлимшөрч байгаа засгийн газар. Өөрөлд бидэрт байгаа нөөц төр бид яг хашин сохотын төмөр зам, зүүн байнгын төмөр зам ч гэдэг юм уу нэг хідэн том төлөвлөлт төслүүдээ хийгээл Монгол засгийн газарт байгаа боломж дуусна. А гэтэл тэр 100 төслийг хийж ижил нөгөө нэг нүүрсний экспорт 15 жилийн дараа хүндрэхэд а тэр нь эдийн засгийн одоо өөр төрөлцсөн салбарууд гарч ирэх хэвээр. За сайн цэгэл бас тогтцсон байх хэвээр ийм одоо гурван шатны зүйл байна. За тэрэн дээр нь нэг салбар нь бол одоо яг мэдээлэл технологийн салбарыг а мэдээлэл технологийн салбарт байгаа стартапуудыг дэлхий рүү гаргах, соёл урлагийг гаргах гэдэг нэг юм зүйл болоод би одоос өмнө соёлын салбарын хамтаа уулзвал те. Хэдүүл яг тодорхой юм ярья гэж хэлсэн. Бас их ерөнхий юм яриад байж болтгоо. Хэдүүл зүгээр Холливуд энийг кино хий. Тэрэн дээр яах гэж чанд үүдэлсэн одоо яг тэрийн дэмжинэ. А тэгэнгээ хэдүүл суралцчих. Нэг том зорилго тавиад. Тийм учраас одоо жил өнөөдөр би ч гэсэн та бүхэнтэй уулзж байгаа хэдүүл. Үнэхээр л одоо Монголын одоо Монголын төлбөрийн тэнцэлтээр нөлөө үзүүлэх хэмжээнд а бас бид нэр одоо зөвхөн хэрэглэгч биш үйлдвэрлэгч болох хэмжээнд үнэхээр санаа байгаа бол энэ дээр зөвхөн гадраас дэмжигдэх бэлэн байгаа тэр 100 төсөл дотор оруулаад а энэ нь өөрөө юу гэсэн үг вэ гэхээр хөгжлийн банкнаас бид нар дэмжнэ гэсэн бол одоо яг энэ 100 төсөлд одоо листэд басныг за өөр одоо ямар боломжууд байх юм а энэ дээр бидний хувьд одоо ингээд дэмжиж явна гэсэн. За хатгалаа жишээл одоо төрөө бас бид нар ихний уулзалт нэр яригчсэн те ерхий сайд ингээд одоо гадаад айлчлал хийхэд мэдээлэл технологийн салбарыг аваа явуулдаг ч гэдэг тэгвэл болон чөлөөл магадгүй 2-р 3-р хайлчлыг хамт төлөвлөе. Та ихлэд гэрээний даалгавраа сайн хий. А тэрнэр төрийн зүгээс бид нар очиод а яг та бүхний яг хүсэж байгаа тэр хүмүүстэй уулзаад ярилцаад төвтүүлээ бид нар төрөөс дэмжий. А дэлхийд дээр яг шилдэг технологийн салбарт одоо амжилттай байгаа дэлхийн одоо томоохон компаниудыг бид нар Монголд урьж олно. За мөн бид нар магадгүй чөлөөл татварын онцгой хөнгөлөлт яг энэ эдийн засгийн тэргүүлэх чиглэлүүдээр гараад явж олно. А ямар хугацаанд яах ёстой вэ гэдгийг л ингээл гаргаад тэгэл маш тодорхой явчих гэж. Гол нь яг тэр үр дүн юу байх вэ гэдэг л байна. Өнөөдөр би нэг зүйл дээр маш их баяртай байгаа. Та бүхэн хамт сууж байгаа байна. За энэ ч бас хамт суугаагүй олон залуучууд бас мэдээж байгаа бах. Тэд нар маань гэсэн ингэж хамт хэрэгтэй. Ягаад гэхээр
хамтарч яаж бид нар дэлхийд гарна? Одоо бид нар ингээд нэг юм Монгол дотроо нэг тийм эго өндөртэй байдаг. Миний бодлоор болчмаар байгаа. Хэдүүлээ дэлхийд хинбэ? Монгол улс дэлхийд хаана байна вэ гэдгээл илүү ярих цаг болсон юм шиг. Ялангуяа одоо миний бодлоор бол залуучууд за бидний үеийнхэн биднээс доош үеийнхэн бол бид нар зүгээр л шийдлээ гаргаад бүтээгээл явдал тийм л юм үе байх хэрэгтэй. Хурдтай. Тийм учраас өнөөдөр би та бүхэнтэй бас ингээд цаг гаргаад уулзаа ярьж байгаа. Үнэхээр ямар төсөл байна 1 2 3. Өнөөдөр ярьч. Тэгвэл хэдүүлээ 7 хоног ч юм уу ажлаас гаргаад тэгээ шийдлээ гаргаад ингээд явъя. А тийм тэрэнд боломжтой ямар зүйл байна. Ийм л тодорхой юм яриад явах нь зөв гэж бодож байна. Тэгэхээр бид хэд залуус бол нийлээгээд шийдчихсэн. Ингээд эхлээд ямар ч гэсэн өөрснөө хооронд ойлголцохгүй хамт тол үүсгээ явж гээ. Тэгээ дараагийн түвшинд нь болохоор бид нэр үнэхээр дэлхийд гарахын тулд бүх улс технологийн компани бодлогоор гаргасан. Тэгэхээр энэ шиг одоо бодлогоор дэмжиж гэж ярьж байгаа. За яг үнэхээр баттай юу төрдөө бид нар итгэхгүй, итгэж чадахгүй, хийж чадахгүй гэдгийг л одоо тантай уулзаад асууж илээ л да. Тэгээд бас их айгүй барилгуучтай юм тэр клаб хаус дээр шууд тэр гişүүн байна гэдээ дуудаад ярьчдаг. Гэсэн чи одоо та бас ингэ хүрээд ирлээ. Энэ бол барилгуучтай байна. Аа тэгээ бидний хувьд одоо мэндийн үед ярьж илээ л да. Үнэхээр одоо төрөөс дандаа зайгаа барьж явсан хүмүүс. Төрлөө технологио нийлүүлдэггүй гадагшаа явдаг. Үнэхээр одоо нийлүүлье яг авья дэмжиэ үнэн үү. Тэгэхээр хэрвээ яг энэ удаа бид нар хэлэл энэ залуу засаг байна, залуучууд байна дэмжиг гэж хийцэн байгаа. Гэтэ энэ маань үрдүнд хүрэхгүй бол яг бид хоёр одоо шууд хэлэхэд бол компанийхаа залуусыг нүүлгэх нэг шийдэжсэн байгаа. Тэ ер нь бас одоо их орондоо юм амьдраад үнэхээр бидний үлэн үнэлж хүлэн зөвшөөрөхгүй наа. Тэгэхээр бол бид нар бол одоо шүмжлээ суух биш аль болох дэмжиг гэж байгаа. Тэгээ надад бол нэг юм хоёр санаа төрж байна. Сайн ярьсан дээр. За бид нар өөрсдөө бас даалгавар авах хэрэгтэй байна тийм. Бид нар ямар даалгавар авах хэрэгтэй вэ? Бидний харж байгаа үндсээр төр өндөр хэмжээний худалдаа авалт хийж байгаа. Чанартай, чанаргүй, янз бүрийн системүүд энэ төрд ажиллаж байгаа. Энд айгүй буруу тогтолцоо. Бидний одоо мэрэгжлийн одоо үндсээс харах юм бол тийм. Бид нар хамгийн сайн архитектурыг бид нар гаргаж ирээд төрөө хамгийн доктортой ажиллах бид нар системийн бид нар байж болох хамгийн бага урт хөрөнгө урт хугацаанд бид нар ажилладаг болох юм. Энэ дээр бид нарт итгэж байгаа. Тэгэхээр эн чинь өөрөө юу болж өгнө гэхээр энэ тогтолцоог өмнө бид нэр одоо явж байгаа тогтолцоог эвд хэрэгт болчих жоохгүй нөгөө тендеринг гэдэг тийм арай өөр бид нар одоо нөгөө нэг систем нийлүүлэлтээ ийм тогтолцоог энэ яг үнэхээр яг бид нар энийг хэрэгжүүлж чадахгүй тэгэх юм бол бид хэд яг энэ дээр суйрлаад магадгүй өөрсдөө бид нар хөрөнгө оруулалт энэ дээр хийгээд эсвэл санхүүгийн байгууллагуудтай бид нар яриад энэ дээр бид нар гадны экспертүүдийг авчираад тийм хүн хүчээ бид нар ирээдүрөө зориулж бид нар өөрсдөө хөрөнгө оруулалт хийгээд энэ мэн өөрөө доктортой ажиллах юм бидний ирээдүйд бүгд улсдаа бид нар ийм давуудлыг авчрах юм байна гэдэг одоо шийдчих гээд байгаа. Миний бодлоор аврагшаага хараад 1 2 зүйлээ барьж аваад энэ богино хугацаанд хийгээл үзүүлээ. А тэрэн дээр засгийн газар шаардлагатай бүх зүйлээр одоо бидний хувьд дэмжиж байх юм байна. Гол нь та бүхэн маань нэгдэж. Хуулийн хувьд бол яахтай хууль бол өөрөө өөрчлөлт болохгүй зүйл багт биш. Хуулийн дээрээ яг юу болохгүй байх тийг л ярьчих. Жишээлбэл тендерийн тухай хууль гээд асуудалтай байгаа юмнууд байгаа. Жишээлбэл одоо хамгийн хямдхан үнэтэй компанийг оруулах юм философи байхгүй. Одоо тендерийн хувьд тэрийг хамгийн чанартайгын болгол өөрчилж байгаа. Тэр нэг хэцүү зүйл биш үү? Тэгэл энэ 11 сар гэхэд үнэхээр жишээлбэл олон улсад ямар зүйл байдг юм тэрийг нь яриад тэгэл одоо жишээлбэл 11 сар төсвийн хууль өргөн мэдүүлэх үед давхар оруулаад энийг өөрчилчихс болно. План байж байгаа, плантаа бидний хувьд ярилцаал ойлголцоол явах асуудал. Тэгэхээр бидний хувьд асуудал нь бол нэг хуулиндаа ч юм уу асуудал нь одоо нэг тийм улс төртөө ч юм уу биш гэж бид боддیں۔ Асуудал ингэж уулздгүй тэл байгаа. Тий, ерөөсөө одоо хоёр талд ингээл яриа яваад байгаа. Жишээлбэл төр нь одоо жишээлбэл ингээл бас нэг та нартаа уулзахгүйгээр бид нар жишээлбэл ингээд цахим бодлогыг зөвөр тодорхойлно гэдэгт бол би итгэхгүй. За жишээлбэл одоо цахим хөгжлийн яам байгуулагд. Цахим хөгжлийн яам үнэхээр та нарт хэрэг болох уу эсвэл гай болох уу би мэдэхгүй бас. Тий, зөв явахгүй бол энэ чинь гайжуулж магадгүй зүйл. А зөв явах юм бол жигэн тэргүүлэх чиглэлээрээ засгийн газрын хурал бүхэн дээр ордог саналын эрхтэй бүтц зөрөд ирж байна гэсэн үг. Тэгэхээр энэ бүх зүйлүүдэд хэлээ ярилцаал. А тэгээ та хэд маань нэгдэж байна гэдэг нь би их баяртай байна гэдэг байна. Ер нь их их тохиолдолд одоо ч л ингээд төр яг ажил хийх гэхлээр салбар өөрөө хоёр хуваагдчихдаг байхгүй. Нэг юм ингээд явуулах гэхлээр энэ буруу гэж өөр хүмүүс нь очиад тэгээд ингээд дунд нь яг уу гэхлээр төр ингээд харцаад хайчдаг. Энийг л бидний хувьд болчвол маш амархан ингээд яваад та шийдлээ гаргаад явах боломжтой. Тэгэхээр миний бодлоор бол бивэл маш тодорхой зүйл хэллээ шүү дээ. Солийн салбар дээр Hollywood-ын кино хийя.
тэр том зүйлээ бариад явъя гэж хэвгүй. Одоо ч л бид нар Монголын нэг ямар платформ гаргах хэвээр байна. За эсвэл одоо ийм Монгол гэдэг энэ явж байгаа платформа үнэхээр таад мань аваад одоо Эстонаас цаашаа хөгжүүлэх тухай ойлголтыг хэдүүлээ нэгдэх юм уу? Тэ? За тэгвэл одоо тэр бүх зүйлээ жилэлт энэ дээр яриад төрийн бүх бодлогыг жилэл захимжуулна гэж явж болж байна. За жишээлбэл бид нар төсвийн тухайн хуулийн дээр ингэж болно. За захимжаагүй бүх зүйлийг одоо бидний хувьд төрөөр бодлогоор блоклчих жол. За жишээлбэл одоо юу гэдэг нь газар. За газар ингэж жил бүхэн одоо ингэж нэг ирдэ хуралд ирэх болгохтой зүйл газар. За тэгвэл захим бүртгэл хийгдээгүй бол бидний хувьд одоо энийг бол батлахгүй гэж жол. За аль хэвэл бид нар үнийн өнгөлтийг одоо төрөөс үзүүлж болно. А захим шилжилт хэрвээ хийгдвэл нэг дахин хямд байна. Одоо жишээлбэл тийм ээ одоо нэг үл хөдлөлийн гэрчлэгний лавлгаа авлаа гэхэд магадгүй за тэдэн дөрөв байлаа гэхэд хэрвээ захмаар авал энэ 50% хямдхан байна гэдэг ч юм уу. Ингээд нөгөө нэг ийм юу байдлаар одоо яг нь төрчнөл өөрөө өөрийн гэсэн одоо өмч хөрөнгөтэй эдгэрхээс үүдтэйгээр төрөл ерөөсө зохицуулах субъект. Хөдөөр яваад байвал илүү нэмэгдэлтэй бай гэдэг нь бол төлөвлөлийг сааруулах гэсэн үг ч тэгэхээр бид нар онлайн байвал илүү дэмждэг, офлайн байвал илүү одоо жил дэмждэг үе ийм төрлийн бодлого бид нар бүх төвшин цогтоор хийж болно. Татварын систем тийм ээ. Аа одоо бусад бүртгэлийн хурамчтай холбоотой асуудал дээр торгуулийн систем гэдэг ингээд хийгээд өгч байна. А тэр нь өөрөө яг хөөхлөөр одоо бид нар дээр байгаа зах зээлийн орон цаг нэмнэ гэсэн одоо яг эндийг өөрөж хэлснээр маш их боломжууд байна. Тэрийг харин аваад аа бидний хувьд яаж энэ маань өөрөө зөвхөн Монголдо биш бусад улстай өрсөлдөхөй гэдэг л миний хувьд одоо та хэд маань чадаач ээ гэж байгаа юм л. Ер нь яг энэ сууж байгаа компаниуд бол яг бор зүрхээрээ юм харанхуй юм руу ороод тэгээд ингээд тодорхой хэмжээний юм амжилт гаргаад бас гараад ирсэн байна л да. Тэгээд энэ хугацааны энэ одоо амьдрал чи гэдэг юм уу цаг үе бас тийм амар байгаагүй. Одоо тэгэхээр бид хэд яг яа гэж байгаа вэ гэхээр итгээд засагтаа итгээд бид нэр түүл дайрыг. Одоо бүгд дэлхийдээ бид нар өрсөлдөнө гэдээ бид нар хүчээ нэлж дайр чи гэж. Нэг аюул том асуултанд тэмдэг байгаад байгаа нь юу вэ гэхээр засаг маань одоо яг тий одоо оюурдын сайд маань байх уу? За яг мэдээж мөнх байх албагүй байна. Гэхдээ энэ одоо энд яригдж байгаа бодлого хэрэв алга болчихвол яах вэ? Бид хэд нүуний аав ээжгүй хөвгч шиг болоод одоо нөгөө нэг ингээд нэг тий нэг замын голд бид нар ингээд үлдчихвэл бид нар одоо хаашаа бид нар явах вэ тий? Тэгээ дээрэс нь бид нарт итгэж байгаа залуучууд аюул хвэн. Салбарын аюул олон залуучууд одоо Clubhouse дээр яриахад орж ирдэг, сонсдог, inspire авдаг тий. Мэдээж тэднийг бид нар урайлаа дагуулаад бид нар хөдөллөө гэж бод. Гэтэл яг тэр талдаа одоо үнэхээр тийм баталгаа гэж байж болох уу? За баталгаа хэрэгцээ байна. Ер нь зөв тэр талыг одоо тэр талын эрслийг бид нар яаж хааж болох вэ тий. Миний бодлоор бол энэ өнгөрсөн ингээ 30 жил засгийн газрын дундаж насны 1.5 жил байсан. За 1.9 жил болсон гэж сүүлд хэлж байгаа. Тэрний яг сүүлийн одоо хөрсөх ерхий сайд 4 жилээр дуусгасан учраас рекорд амжилт одоо бараг шууд тогтоогоод ингээд нөгөө үзүүлэлт нь сайжирч гэсэн юм тийм ээ. Ер нь бол засрааг намрын хөөр хөрсөх гэдэг юм 3 ерхий сайд 4 жил ажилласан. Бус нь бол 4 жилийнхээ бүр ерхий гүйцээсэн гүйцээгээгүй ерхий сайдуд. За тэгээ Германы бас нэг хэдэн нөгөө нэг хот төлөвлөлтийн судлаачтай уулзсан чинь ингээд юу яасан гинэ. Нэг жоохон байж байгаа л нэг нэрийн хутс хурцрээл хурцрж танилцуулга хийгээд байдаг гэсэн гинэ. Аттаа суулдаад тийм нэг нөгөө байв цай. Тэгэл яг хөөхлөө нэг өөр өөр сайдуудтай уулзаад байна гэж мэн хүн ихээр бодоод байсан юм. Нөгөө одоо энэ нөгөө нэг нэг одоо нэг засгийн өөр өөр сайдуудтэй Монголын сайдуудыг сониуч юмаа л гэж бодоод байдаг юм байл л да. Ер нь л яагаад дахин дахин ингэ танилцуулга хийгээд байдаг юм бол гэдэг. Тэгээд нөгөө нэг удаа ингэ тэр нэг бараг 6-7 жилийн дараа гэж байгаа. 6-7 жилийн дараа ингэ нэр хутсаа харсан чинь тэд нар бүгд нэг адилхан тайлталтай сайдууд байна нэ. Аа эн чинь сайдны нэрээс өлтөдөөд байсан юм шиг тэгээд тэгээ буцаагаад харсан чинь Монголын засгийн газар ямар докторгүй дэлхийд одоо докторгүй засгийн газартаагаараа бол бараг одоо номер 1 улсчудаа манайх 30 жилийн одоо манай алдаа гэх юм уу амжилт гэх юм уу бас нэг юм зүйл болсон. За энээсээ болоод энэ том төслүүд дандаа ихэл дуустгүй. Одоо энэ зүүн байнгын төмөр зам энэ зүгээр маш энгийн төмөр зам одоо зүгээр л 5-7 ингээд одоо аман дээр 70 долларын байгаа нүүрс Кашин суутын төмөр замаар тээвэрлээд очиод 130 доллар болох л зүйл шин. Хэдхэн километр. Тэгэл яах вэ гэхэл тэр төмөр замыг хэн авах вэ гэдэг дээр л дайм болоод 12 жил төмөр замаа тавьчихдаг. Танк орж ирнэ гэж зарим нь тэгэл одоо
тэ одоо ингээл өргөн нарийн цариг гээл за зарим нь болохоор энэ компани авах гээд байна гээл энэ компани авал тэр фракц нь ялах гээд байна тэр фракц нь ялчвал ингээд гээд ингээд ерөөсөө хөшигний одоо ил тал босон зүйл энэ шүү дээ. Ер нь бол манад их олон төслүүд ихэлсэн. Аа тэгэл сайхан шав тавиад л ингээл тэ ер нь бол дууссан төсөл маш бага. Яг тэр яг өөрөжилд байхгүй өөрөлт. Тэгэхээр яг энэ одоо ингээд 30 жил ихэлж байгаа сая үнцэн хуулийн нэмэлт өөрчлөлт болсон. А үнцэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 23 өөрчлөлт болсон. Ерөнхийдөө нэг удаа сонгогддог болж байгаа. А яагаад ерөнхийдөө нэг удаа сонгогддог нь одоо засгийн газрын доктортой байдлаа нөлөө үзүүлэхгүй гэхэлэр ерөнхийдөө бүхэн дандаа засгийн газрыг унаах юм яа хийсэн бохгүй. Яг шолох нь л үнэ хэлэгдэн. Ерөнхийдөө бүхэн засгийн газрыг унаах юм яа хийсэн. Яг тэгэхээр мань хүн ард нь сонгогддог. Мөрийн хөтөлбөр төвчлөө гараад ирдэг. Ерхээ сайдд нөгөөдгөө хилдэг. Нөгөөдг нь хийх гэхэлэр хоёр засгийн газртай юм шиг байгаад гэхэлэр зөрчилтөө үүсдэг. Тэнгүүд яг хөглөр цөөнхтөө нийлж гал унаачдаг. Энэ зүйлийг бидний хувьд бол анх удаа ингээд манай 6 жилээр нэг удаа гэсэн. Яг л нэг удаагийн ерөнхийлөгч гэдэг бол дахиж сонгогдох сэтэл төрөхгүй учраас тэр хүнд хаасан одоо хийрхсэн рейтинг ч юм уу эсвэл одоо заавал амснаа биелүүлэх одоо ёстой дахиж дэвшхийн тул надад энэ улс төрийн нам хэрэгтэй гэдэг ч юм уу ийм зүйл тарьцсангүй баг баг болов. За цаашаа энэ хүн маань одоо миний бодлоор сонгогдох парламентын цэцл рүүгээ ингээд орвол ард түмний шууд сонгогддог ш парламентаас сонгогддог болж ш нэг үрлэл герман шиг байж ийж япон шиг байж ийж интэг шиг байж бид нар парламентын цэцл. Одоо бол бид нар ингээд ерөнхийлөгч цэцлтэй ч юм шиг парламентын цэцлтэй ч юм шиг ийм болсохгүй. Тэгэд энэ зүйлээс болж л ер нь засгийн газар дотргүй үнээсээ болоод бодлогох дүргүй байсан. Тэгэхээр энэ бол сая үндсэн хуулиар бол засагдсан зүйл гэж зүгээр бид хэлж байгаа. Гэхдээ энэ бол одоо статистик харагдана. Ягаад гэхээр за нэгдүгээр нь 6 жилийн энэ цикл парламент болон ерөнхийлөгчийн одоо бүрэн эрхийн одоо үндсэн хугацаа зөрчсөн. За парламентын сонгуул болно. Парламентын сонгуул болоод наадмын өмнө парламентын гишүүд тангараг өргөнө. Тийм ээ их хурлын дарга томилогдоод засгийн газар эмнэлэн цэцлэгдээд юу болох вэ? Орон нутгийн сонгуул бол. За ингээ орон нутгийн сонгуул гээд дахиад сонгуул болоод нэг бага хулдаасаа явуулж мэдэл болоод нэг бөө юм болж оны өмнө аймгийн цаг дарга нар тодроод ордонд ирнэ. За тэгээд нөгөө ерхий сайд маань тий За одоо хэдүүлээ ингэж ажиллаа шүү, ингэж шүү тэгэх шүү гэж шинэ жил тэмдэглээл ерхлэгчийн сонгуул. За ингээл яг хөөхлөр юм хийх гэхээр ерхлэгчийн сонгуул ийм юм хийж болохгүй. Ингээлэр тэг наадчаа ингээ болохгүй гэдэг. Ингээд тэгээд нөгөө нэг хайрын нэг жилээ ингээд алдчихдаг. За ерхлэгчийн сонгуулийн дараа хэрвээ одоо жишээлбэл нөгөө намаас тийм ээ одоо төвчсөн ерхлэгч ялагдчихвал нам дотор үүм болчихдаг. Одоо та нар ингээд хариуцлага хүлээгээд үгүй гэд. За энээсээ болоод яг хөөхлөр хоорондоо ингээд одоо жишээлбэл зөрчил үүсээд нөгөө төг нэг жил болоод Тэгэд нэг жил ажил хийгээд нэг жилийн дараа сонгуулж. Тэгэхээр энэ бүх зүйл донд хамгийн их одоо хилмигдсэн нэг субъект үл гэсэн гэдэг хэрэггүй. Яг тэгэхээр доороо 76-ын парламентын гишүүдэд дээрээ ерхлэгч ард түмэн сонгогдсон. Дунд нь ингээл юм юу гэдэг. Тэгэл 20-ыг тавиал 20-ыг нь аваад тэгэхээр л засгийн газар суулгачдаг. Тэг энэ бүх зүйл саяын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол ингээд тасарсан гэж бид үлдэж байгаа. Бид маш их ихтэй шинэ 30 жил ихэлсэн гэдэг нь Одоо засгийн газрын доктортой байдал бол хангалтгүй. Гэхдээ энэ л одоо бид нар мэдээж цаг хугацааны статистикаар ингээд харагдах хэвээр. Аа сонгуулаар л өөрчлөгддөг 4 жилд одоо нэг удаа сонгуул болдог. Яг энэ тогтолцоор ороод ирэхлээр хувийн өвчлөлийн төлөвлөх боломжтой, төрч өөрөө төлөвлөх боломжтой. За тэгээд бас нэг юм асын араа 20-50 гээд бас нэг урт хугацааны бодлоготой тэрэндээ тулгуурлаад аль засгийн газар байхаас үл хамааран бодлого тодорхой байлгадаг юм болчихж байгаа юм. Тэгэхээр яг хаа би нэг их урт ярьдгэн битгий санаа зовоо гэж хэлээд. Ийм үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орсон. А энэ маань нэгэ цаашаа үйлчлэлээр явнаа. А хувийн хвшлийн маань юма төлөвлөдөг. А тэр нь одоо төрний илүү тогтвортой байдаг. Амхэр ажиллаж чадахгүй бол сонгуулаараа л өөрчлөгддөг. Дунд нь цаг басаар хэлцдэг те. Ийм зэн гадруудын тоо багасна гэсэн. Эрдэнэ сэд би энэ дэр нэг хоёр тодтол хэлмэр санагдлаа л да. Нэгдүгürt нөгөө яг энэ төрний тогтворгүй байдлын хөргөгч нь парламент гэж ирж байна. Миний бодлоор хамгийн том хөргөгч нь хувийн хвшил. Хувийн хвшил байгаа байхгүй. Энд дотор ч маш их хэлбэлцэж байгаа. Тэгэхээр бас нэг дараагийн тодтол нь юу юм бэ гэхээр үзэж байгаа хүмүүс, сонсож байгаа хүмүүс маань тий. Бас засаг төр маань ингээ харахаараа ингээ стартап гэхээр нэг юм үргүүч үрээ кофе шоп суудаг залуучууд гэж ойлголт байдаг. Тэгэхээр одоо бол бид нар яг нэлийн одоо топ 10 стартапын дөрөв сууж ийн л да. За мэдээж ирэхэм шаархийг тооцохгүйгээр Callpro, Worldclass, Shopify, Intel Mind, манай компани гэд нийлхэд энэ дөрөв стартап маань нийтдээ чи оруулж ирсэн хөрөнгө оруулалт 100 сая доллар холд авчихсан. Хүмүүс ерөөсөө нэг 200-300 сая төгрөгийн стартап бод гэж ойлгож болохгүй. За нийт ажиллаж байгаа хүний тоо нь 1000 бол хол гарцсан. Одоо яг бүхэн дөрв бид дөрвийн хувьд.
Тэгэхээр бид нар ч нийлээд явахаараа илүү одоо дараагийн хэмжээ тий. Ингээ би ингээд айгүйх олон хүмүүс яриаг сонсоор стартап бод нэг одоо ингээд том том юм яриад ерөнхий сайдыг дуудаад тий төрийн доктортой бодлого яриад ах юм би ямар учиртай юм бэ гэхээр бид ч одоо бас нэг тодорхой хэмжээний дараагийн үеийн дижитал цахимэрний дараагийн томоохон төлөөлөгч нараа бас бидний ард бол хүн ингээ үсэд удаагүй байгаа ч гэсэн 1000 гаруй залуучууд итгэл үнэмшил хувь зээ ирээдүй юу гэж. Тийм учраас одоо ингээ нийлчлээ. Дахиад энэ дээр чинь яг нөгөө сая хамгийн гол хөргөч нь хувийн хвшил гэж хашиг бид нар өөрснөө энийг бүр том болгоод тий. Алсын хараан дээр байгаа 20-50 дээр байгаа тэр орлогын их үүсрийг бүр наашлуулах боломж нь бидэнд байна. Тэгэхээр энийг бол би бас сүлийн үед бодоод байгаа юм дээ. Тулгаа. Юу ихэр бидний стартап гэхээрээ одоо ингээд кофе шоп цуудаг залуучууд гэж ойлгоод байна. Тэр мэдээж тэндээс эхэлсэн. Тэнч байх хэвээр. Тэгэхээр одоо бол бид нар одоо ажил олгогчдын томоохон төлөөлөл болж байна. Энэ маань одоо жил болгон уламжлалт бизнесүүдийн бодлоо баг хэд дахин нугарч явж байгаа. А тэрийг маань бас төр маань ойлгоосаа тий. Тийм учраас уучлаарай ингэсэн ингээд гинт нэг хэдэн хүмүүс дуудаад байгаа хэрэг биш. А нөгөө талаас бас сонсч байгаа хүмүүс маань ч гэсэн нэг хэдэн хүмүүс ерөнхийдөө сайдыг дуудаад юун төрийн доктортой байл эдэнд ямар хамаатай юм гэдэг асуудлыг буруу ойлгох үедээ гэдэг үднээс энэ тодруулгыг хэлээд байгаа юм л да. Нөгөө төрийн төлөө огт нь ооч огт нь байна уу? Тэр бол одоо миний олноор тэгж боддгоо шүү дээ. Яг мэдээж бид нар огт нь биш гэхдээ огт нь байсан ч боож өгөхийн төлөө одоо байх хэрэгтэй юм шиг байна. Яг тэр төрөл өөрөө бүх хүний оролцооноор тогтдог субъект. Тэгэхгүй энийг төрийг энэ нэг хэдэн хүний асуудал гэж л хайвал ингээл ардчлал усна гэсэн юм ерөнэл. А миний итгэл үнэмшлэр таад бол асар хэрэгтэй байна. Тийм учраас би маш их ихтэй дахиад ч дуудсан би ирнэ гэдэг нь Монгол улсын ерхий сайд бол тийм хүн цуртал гаргаад байхаас илүүтэйгээр а бидний хувьд бол шийдэл гаргахад ерхий сайдын хувьд засгийн газрын хувьд та бүхнийг сэтэлжүүлэх нь л миний асуудал. А таад баян болох тусмаа Монгол улс хэрэгтэй. Тэ дэлхийн хэмжээний том том одоо технологийн салбарын тэр бомтнууд гарч ирж тэ одоо сая 100 сая доллар оруулж ирлээ гэж стартап компани. Энэ л өөрөө ерхий сайдд гой зүйл. А тэр 100 сая долларын дундуур заавал төр орж 50-ыг нь босгох хэрэгтэй гэдэг нь бол энэ үл ерхий сайдын ажил биш. Яг л тэр энэ бүх зүйл ерхий сайдын л мөнгө хэвгүй. Яг л тэр энэ дотор төрийн мөнгө, хувийн хвшлийн мөнгө гэж байхгүй. Монгол улс энэ л мөнгө гэж байна. Тэгэхээр энэ дээр төр хувийн хвшлийн төлөшлөгдөж байгаа нь ерөөсөө л энэ хэдүүлээ төлбөрийн тэмдэл дээр ажиллаад гарч байгаа урсгалаа бидний хувьд яаж орлуулах вэ? А дотооддоо байгаа боломжийг яаж гадагшин гаргаад доллар оруулах вэ? Доллар орж ирэл эдийн засгийн объем нэмэгдээд байх тусам яг үгээр амьдралын чанар өөрөө сайжрах төр зохицуулалт их боломжтой болон дутуу байгаа төд үзүүдийн төслүүдийг явуулаад байх боломжтой бол нөгөө 100 төсөл маань магадгүй 10 жилийн дотор хэрэгжих хэрэгтэй бол тэрийг магадгүй 5 жилийн дотор хэрэгжүүлэх боломжтой болно. Та бүхэн бол дэлхийд гарах боломжтой яг салбар дээр байж байгаа хүмүүс. Яг л технологи өөрөө хил хязгаар гэж байхгүй. Та бүхэн гэрээсээ тий Америкт бизнесээ хийж болно. Америкт амьдраад Монголдо одоо бизнесээ хийж болно. А энэ бүх зүйл дээр л төр бид нар одоо хамтарч дэмжих хэрэгтэй. Тэгэхээр банкн дээр иргэд гуруудаа очдөг бол бид нар очихгүйгээр зээл авч болдог болох хэрэгтэй. Заавал одоо жил нотариатар батлуулаад үйл хөдлөл хөрөнгийн гэрчлэгээ аваад компани байгуулах гэдэг бол тэрийг зүгээр утсан дээрээсээ шаардлагаан гэсэн мөн шууд компани байгуулад баркод авчдаг төвшнрүү бидний хувьд оруулах хэрэгтэй. Аль нэг төрлийн албан тушаалтан дээр таад маань очоод тусгай төвшөлт авахгүй ч юм уу зогсоод тэр нь хүндрэлтэй биш. Хэрэгтэй бол компьютер дээрээс бүглөөл тэрийг авчдаг байх хэрэгтэй. А таадын одоо татварт оруулж байгаа мөнгийг бидний хувьд аль болохоор цомхон чадварлаг бүтцийг одоо бий болох хэрэгтэй. Олон чадварлаг залуучууд төрд орж ажиллах хэрэгтэй. Ягаад гэвэл төр нь өөрөө манлайлж ойлгодог байж юм өргөжлөн. А тэгвэл төр нь өөрөө хүн цуртал гаргадаг, төр нь өөрөө инноваци ч юм уу одоо өргөжлөж байгаа тийм юм дэвшилтэд үзэл баримтлыг хаадаг. А энийг эсрэг байдаг ч юм уу. Эсвэл нэг төвшмөлийн одоо авиргал авах сэтлээс болоод том төсөл унцдаг ч юм уу байж болох болохгүй. Тэгэхээр бидний хувьд бол нөгөө нэг юм хандлагын соёлын бас нэг тийм өөрчлөлтийг одоо хийх цаг нь олцоод байна л да. Хийгдээ ч чи одоо бид нар ялцаа сууж байна гэж бидний хувьд ойлгож байна. Тэгэхээр санаа зовлтгүй. За та тэр бомтон болоод илүү их доллар орж ирэх нь л ерхий сайдын ажил учраас миний хувьд дахин дахин уулзах нь миний хувьд бол одоо ажиллаа л хийж явж байгаа. Юникорн одоо яг уу бидний зорилго бол яг нэг төслийг гэхээсээ илүү Монголоос нэг юникорн төрүүлчихэл гэдэг бол одоо айгүй том зорилго гэж бодож байна. Яг тэр нь өөрөө явцтай одоо яг аль бүтц ямар одоо төсөл байж болохоор энэ тэндээсээ гаргаж ирээд
яг уу тийм тийм. Тэгээд яг энэ гарааны бизнесийн экосистемийг бий болгохын тулд одоо яг энэ экосистемөрөө явж иж илүү хөгждөг төр засаг нь одоо гарааны бизнесүүд нь энэ уламжилт одоо тогтсон компаниуд нь гэсэн өдрийн үед бол яг энэний нэг хэсэг нь болгож ажиллах одоо шүл хүссэн хүсээгүй тийм шаардлага гарч иж байгаа хөд тогтсон компаниуд яд бол legacy гэдэг юм өөрийн тийм системтэй одоо соёлтой болсон байдаг. Тэрийг өөрчлөхгүй бол өөрчлөлт аягүй төвөгтэй. А тэгээд тэр сэтгэхүүгээ өөртөө одоо шинэ технологи ч юм уу бод сэтгэхийгээр бас удаан байдаг ч юм уу. Тэгэхээр яг гарааны бизнесүүдтэй хамтарч ажиллаж ийж өөрөлд гарааны бизнесүүд маань ч гэсэн яг өөртөөхөө тэр бодит хийсэн санаа юмнуудтай одоогийн явж байгаа бизнесүүд дээр зарим нь туршихын туршаад хамтарч ажиллах нь ажиллаад бие биенийг ингэ дэмжиж явчихвал бас яг энэ экосистемийн бас нэг гол хэсэг юм болов. Яг энэ юникорн одоо бий болгоход бас одоо жишээлбэл яг энэ тогтцсон бизнесүүд бас айгүй чухал үүрэг оролттой байна гэж бодож байгаа. Би нэр ойрсны сайд яг хин сайн их төвшин шат хэлдэг шиг нэг нэмээд хэлчмээр байна. Тэгээ нэг гуйлт байгаа тийм тэр зүгээр энгийн гуйлт та төрд мадгүй нам дотроо ч юм уу тийм бусад хүмүүс нэг юмыг ойлгуулж өгөөч. Тэр юу вэ гэхээр одоо нөгөө нэг айгүй сайн байглас цаас уран бүтээлч өдр болгон одоо сар болгон жил болгон төрдгөө. Маш сайн чанартай технологийн компани юникорн байнга төрөөд байхгүй. Энэ үл цикл тэгээд нэг юм боломж байгаад байна. За нөгөө талдаа энийг хэн хийдэг вэ гэдэг бас асуулт байгаа байхгүй. За технологийн салбарт ер нь жоохон тийм зөрөгтэй, баг зэргийн жоохон галзуу тий бүх юма тавьдаг пашн тий одоо сэтгэл хөдлөлөө ингэ тавьд ороод тэрний ардаас ингэ дайрч байгаа хүн л энийг хийж чадна. Тэрнээс бол зүгээр бүх юм ингээд яг бэлэн болчихсон компани тий эсвэл одоо юу гэдэг ингэ тогтцсон компанийг гаргаж ирч хийхгүй. Энийг яг тэр одоо нэг юм шатж байгаа хүмүүс л орж ирж зориглож энэнд одоо хамаагүй маа зөвлөсөлч хийнэ. Энийн үндс нь нөөрөө айгүй том. Тэгээ асар том цаг хугацаагаар хэмжигдэнэ. А энэ мань өөрөө хэрэг болоод бүтчих юм бол улс үндэснэрээ бид энэ барах зүйлтэй болоод тэгээд нөгөө дараа нь бид нар хот бай байгуулах тэгээ тэр юм өөрөө бий болно. Миний бодлоор бол энийг ойлгохгүй юм санагдаад байна. Айгүй олон төрд ажиллаж байгаа хүмүүсийг ингээд сонсохоор энийг ойлгохгүй тий. Нөгөө нэг одоо миний бодлоор ЭП захирал бас нэг коммент хэлэх байх. 30 жил одоо нөгөө нэг технологийн компаниуд төрний тийм ойлголт байгаа шүү дээ. Инкубатор болгоно тий, акселератор хийн гэдэг тий. Гэтэл бид нөгөө нэг мал ажиллахгүйгээр бид нар одоо 30 жил инкубатор буюу акселерашн хийсэн тий. 30 жил. Тэгээ тэр жишээг нь бас нэг хилээд ойлгуулах гэж. Яг зүгээр бид нар ерөнхийдөө дийг ирнэ гэхэл бас нэг кофе унга ярилцчихсэн. Одоо яг түрүүчи өөрсдийн чинь хэлдэг шиг нэг талаас ажхуй нэгжүүд төрдөө ерөөс итгэхээ байцсан. А нөгөө талаас төр болохоор ажхуй нэгжүүд тэгдгүй шүү дээ л нөгөө өөрөө хэлдэг. Хоёр талаас нэг нэгэндээ итгэдэггүй нэг үерхтгүү нэг охин хөвгөн хоёр шил тэ. Тэгшэрний нэг нэгэнд хэрэг байгаад идэг, хэрэгцээ байгаад идэг. Тэ. Тэгээ бодглохоор яг бид нарт бол нэг юм зарчмын зүгээр санал байгаад. За бид нар зүтгийа. Ер нь бол бас 0 дээрээс нэхсүүлээд бас нэг тодорхой хэмжээнд хүрчлээ тэ. Хэд хэдэн орнолоо юмнуудаа гаргаж ийн грэ контрактууд хийгдсэн байна. Тэгэхээр одоо нөгөө 20-50 ном дээр бол 41-аас 50 он хүртэл бэлдээд гэдэг энэ процессыг бид нар өөрсдөө 0-оос 1-1 хүнтэй эхлээд одоо том нь 350, нэг баг нь 150 хүнтэй ийм компаниуд үүсгэсэн, хоорондоо бүгд нэгдээд олон улсад явж байна. Тэгэхээр түрүүчийн мэндийн хэлэх гээд байгаа бол түрүүн би кофе ууж явахдаа хэлсэн санаа болох хэлэр ноолрын салбар гэхэд өнгөрсөн 10 жилд би өнөө өглөө статистикийн тухай харсан чинь 122 тэрбум төгрөгийн төрийн дэмжлэг авсан. Гэхдээ тэгээ алаа ицсэн наа нуга тий. А тэгэхээр зүгээр бодлогоор дэмжинэ гэж яхаар үгэн болдог бол зүгээр. За ямар ямар төслүүд байна? Нөгөө 100 төсөл гэдэг шиг та листэ гаргаад ямар амжилтанд хүрэх гээд байна. За хөгжлийн банкнаас нэг баталгаа гаргаад яагаад нэг зээл өгч болдгүй юм бэ? Одоо чинь бид нар бол яг бодит амьдрал дээр бол сүүлийн 2 жил 3.5% сарын хүүтэйгээр жилийн 45% хүүтэй зээлтэл ардаа тэр залуучуудын амьдралыг авч явах гээд нөгөө талдаа нөгөө олон улстай грэ контракт эх бүх ачаагаа өөрсдөө дээр үүрээд байгаа. Гэтэл цементийн үйлдвэр болохоор өгч болдог, гурилын үйлдвэр өгч болдог, бусад салбарууд нь бүгд нь зүгээр өгчөөд баг мөнгөний төр авахгүй 54 сан яваад байна. А гэтэл бид нар магадгүй уул уурхайн салбар өнөөдөр дэлхийд том л гэж байна. Гэтэл манайх 7.2 тэрбум тонн нүүрстэй 5-7 уурхай нь айгүй өндөр амжилттай гарлаа гэдгээ жилийн нэг 750 сая долларын ашигтай гарсан юм аа гэж. Гэтэл технологийн компаниуд сарда нэг 10 сая хэрэглэгчтэй 5 долларын хэрэглээтэй нэг аппликейшн гараад ирэхэд жилд тэр хэдэн зуун сая тонн нүүрс зараад байгааг олоод ирэх боломж нь биш. Тэгэхээр бид нар өөрсдөө одоо бид нар бол яг бүгдийг хийж байгаа хөөхгүй. Нэг компанитай очиод аливаа төр зээлж байгаач. Тэгэхээр эмбэгэш юу авах юм? Юу ч авах юм байхгүй ч угаасаа за энэ
дажгуудээ гэдэг байдлаар эдгээр процесс явж ш. Тэгэхээр энэ дээр төр бодлогоор гэдэг үгээ авч хайж байгаа боломжоор тусалж байгаа боломж нь юу байх юм бэ л гэж. А яг нөгөө нэг одоо жишээлбэл тэр нөгөө хөгжлийн банкч болон бусад салбарууд чинь бас яг ингээд нөгөө нэг та хэдэд яг яаж тэхүү гэдэг чинь санамж байхгүй юу? Бас тэр нөгөө нэг тэдний буруу бас биш байхгүй. Энэ салбар маань өөрөө хөгжиж байгаа. Одоо яг сая зөв тодорхойллаа. Баярлалаа. Та хэд бас өөрийгөө ойлгуулаагүй юм юу байгаа байхгүй юм орон зай. Тэгэхээр жишээлбэл ингээд мэдээж одоо технологийн компани гэдэг нь та нар заавал үйл хөдлөх хөрөнгө байх албатай бас биш байгаа. Яг тэр энэ чинь нөгөө нэг өөр зүйл. Тий, оюуны бүтээл. За тэгвэл энэ чэнээс жишээлбэл за үйл хөдлөх хөрөнгө байхгүй мөртлөө үйл хөдлөхөөс илүү байгаа оюуны бүтээлийг яаж барьцаалах вэ гэдэг. Одоо энэ нөгөө банкны хэрэгцүүл тухайл асуудал үүснэ гэсэн үг шүү дээ. Одоо бидний уламжлалт ойлголт төр зээл авах гэдэг үл яг үгээр очиад нотагтэр батлуулаад очиад тэ банкныхаа үзээд барьж мэрж үзээд за энийг ингээд авчих гэдэг гэдэг. Та нар болохоор ийм тий одоо ийм чип гаргаж ирэнгүүтээ энэ тэтгэл мөнгө өгцгөө гэж хэлэх гээд байгаа байхгүй тий. Тэнгүү тэр татвар төлөгчдийн мөнгө байдаг. Хөгжлийн банк. За тэнгүүд яг үгээр хөгжлийн банкны тууз юу гэж бодох вэ гэхээр яана баларчул яана л гэж бас бодож байгаа байхгүй гэдэг чинь. Тэгэхээр энийг бидний хувьд яах вэ? Энэ зөвхөн яг нэг одоо эдийн салбар дээр биш. Энэ бас соёл урлагийн нөгөө нэг одоо креатив индастри гэдэг нь бас яг ингээд адилхан гарч ирж байгаа. За чинь хүү хамтлаг яаж зөв хүүг асуулах вэ? Хүү хамтлагыг одоо шилжүүлдэг нэг уулуурхан компаниуд шиг Билазуудаа бүгднгийн төрөө одоо тий барьцаалхаа гихлэр тедэртүүн байгаа юм одоо ингээд нөгөө нэг морин хуур тий сайхан авьяас байгаад байдаг. Гэтэл хүү хамтлаг болохоор яг ингээд чинь дэлхийн зах зээл рүү гарчвал тий баг энэ чинь тавталгаас илүү их мөнгө олоод ирэх боломжтой байгаад байдаг. Яаж эднэрэд үлдэхийг гаргахын тулд төр дэмжих вэ гэхээр эрх зүйн орчин өнөөдөр бид нарт байхгүй байхгүй. Даш дондог гэдэг хүн за Монгол улсын гавьт юм да. Мөнгө өгөө явуулчих гэж хүн хэлэхгүй нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр энийг хэдүүл нэг хамт ярих юм зайлшгүй шаардлага байна гэдэг нь. Одоо яг миний бодлоор бол ингээд ийм оюунлаг бүтээлч үйлдвэрлэлийн салбар гэдэг нь миний бодлоор бол ингээд одоо соёлын яам за одоо мэдээлэл харилцаа албаны газар цаашлаад энэ цахим яам хоёр яг энэ дээр нийлээд таа гэдэг их тийм суугаад их тийм бүтээлч ажилласмар байна. Бидэрт байгаа золон юу байна, жаргал юу байна, болж байгаа зүйл байна, болохгүй зүйл нь гэдэг ярьж авахгүй бол холдоодлого авахгүй ингээл. Тэр санхүүгийн хөрөнгө оруулалтын тухай дээр заавал хууль юм уу журам гарч иж явахаар өөр ямар нэгэн арга байх боломжуудыг бид нэр илэрхийлж болох уу? Ягаад тэр ингэ ярьж байна вэ гэхэлэр технологи дээр байдаг нэг юм бусад бизнесээс ялгаатай нь цаг хугацаа өрөө амар аялт. Call product тулгаас тоо супер юм хийцсэн байлаа. Тэгээ яг тэр үедээ л бүшлэхгүй бол 6 сарын дараа өөр хин нэгэн манерээс арай илүү маркетингийн бажиттай хүн гарч ирээд нэг нөхөр хийчлээ бол энэ хүний 5 жил хийсэн хөдөлмөр тэгэл байхгүй байхгүй. Тэгэхээр нөгөө цаг урагшлуулхад л энэ санхүүгийн дэмжлэг өөрөө хамгийн том түлхэц болох гэдэг. Тэгэхээр тэн дээр бол сая Английн инновацийн сан гэж технологийн сан гэж байгуулсан байна 2 сард. Тэгмээ тэд нар бол яаж явсан бэ гэхээр Норвегид баялагын сан гэж байгуулсан шиг өөрсдөө тодорхой сан байгуулчихсан гоо тэр сангаасаа ерөөсөө л за тулгаа та нар ийм хийдсэн бол та нар санхүүжилт авах гэж байна уу? Компанийхаа 20% барьцаалаад ингээд авчих. Ирээдүйд болохоор л босоо ингээд шүүч гэдэг юм уу? Дараа дараагийн тийм вариантууд бүгд л явж гин л да. Тэгэхээр тэн дээр зүгээр нөгөө хууль юу аа гэдгээ нэг талдаа магадгүй нөгөө дунд удаан хугацааных дээрээ тавьчаад богино хугацаанд бид нар энэ нөгөө талаасаа технологи хийх гэж байгаа мөн бус юм хийх гэж байгаа залуучуудад айгүй хүч болох бах нэг хоёр Монгол компани яг энэ засаг төрөнд дэмжиэд яг олон улс дээр гараад нэг том боломж гаргаад ирвэл тэгэхээр энэ дээр харин ер нь ихний компани гарч ижил араас нь дээр явуулж байгаа. Тэгэхээр яг хариулт бол маш энгийн. Би бэлэн байна гэдэг нь улс төрийн хувьд би шийдвэр гаргахад бэлэн байна гэсэн үг. Ахтаа тэр чинь ерөөсөө шууд ингээл би хөгжлийн банк руу дакуучжал зээл аваад өгөөл тэгдэг юм байхгүй шүү дээ. Тинчээ мэрэгжлийн хүмүүс ажиллаж байгаа. Аа мэрэгжлийн хүмүүс эрсдлээ тооцно. Мэдээж тэр чинь зүг бас асуулт. Гэтэ өнөөдөр чинь л ингээд эхлэхгүй бол энэ 10 жил ч ингээд явж магадгүй. Тийм учраас бид нар эхлэх нь зүйтэй байхгүй. Магадгүй өнөөдөр та энэ ярилцлагын дараа ч юм уу уулзаад ярилцаад аа тэгээд 7 ангийн засгийн газрын хурлаар яриад маш энгийн ингээд нэг цомхон тэг хүмүүстэй уулзаад тэг ингээд тэгээд тэдний хувьд болохоор бас таа цансах гэдэг банкуд ч л юу гэж хэлэх нь вэ гэдэг бас сонирхгүй. Тэгэл энэ байдал одоо хоёр эрд хэрэгцээ хоёр нийлгэж байгаа байхгүй. Тэрнээс энэ дээр бид нэг устрын шийдвэр гаргахад засгийн газрын тэргүүний хувьд би бэлэн байна.
хоёр дахь нь үнэхээр хууль эрх зүйтэй холбоотой асуудлууд байвал тэрийг өөрчлөх тухай санал нэгдсэн газар улсын хурлд оруулахад бэлэн байна гэдгээр одоо би илэрхийлж чадахгүй. А тэрнээс ерхий сайд дээр нэг их мөнгө байгаа л гэдэг нь бас биш. Бүгд хуультай, хуулаараа тэгэл татвар төлөгчдийн мөнгө маш хатуу хяналттай ангилалд зарцуулагддаг, буцаад аудитэнд ордог юм л зүйл шүү дээ, тий. Тэгэхээр бидний хувьд энэний нөгөө нэг арга механизм нь олох нь л өнөөдөр магадгүй бид нар алдчих болно. Гэтэ мэг тэр маргааш алдахгүй төлөө бид өнөөдөр бас зарцуулах ёстой болж байгаа юм. Гэтэ тань мөнгө байгаа шүү дээ, тий. Яг одоо үзэж байгаа юм шиг бол тэгж асуумаар болж байгаа, тий. Төрийн тэр өгүүлбэр дотроос нөгөө ер нь аж ахуй нэгжүүд бас төрдөө өөрсдийнхөө хийж байгаа мэдээлэлээ өгдөг гэдэг бол айгүй том юу байх шиг байна. Акцент юу гэхээр одоо жишээ нь Колпрогийнхэн тулгаа эдэр одоо Кыргызстан гэрээ хийгээл олон улс руу борлуулалтаа хийгээл явж байна тий. Кыргыз дээр бол юу яасан шүү дээ. Нөгөө ковид л манай тэгт ус болсон л доо. Дөнгөж Кыргызийн салбар байгуулагдаад байжсэн чинь юу яагаад ковид гараад тэгээд 119 дүвийг яг манай Колпро компани хийсэн ууцсных нь тэгээ бүх аймагуудын эмнэлгүүдийг ерөнхийдөө 2-7 хоногийн хугацаанд ингээд бүтэн дижитал холбоожуулаад бүх тайлан ярианы бичлэгүүд бүртгэгддэг болгоод ингээд болчихж байна. Тэнгүүд Кыргыз чинь нөгөө манай дараахан гинт ихсэд тэгээ тэнд ямар туршлага байна гингүүд Колпро Кыргыз гэдэг компанид ингээд Монголын засгийн газартаа ингээд хамтраад хийсэн ийм төсөл байна. Энийг сонирхох уу гэд тэгээд тэнд 50-70 гэдэг дугаартаа утас тийм лавлах гараад тэгээд тийшээ залгаж хүмүүс ковидын мэдээлэл авдаг. Тэгээд тэнд ингээд колброг мэддэг болж ингэж ихсэн. Тэгээд яг нэг бахархалтай юм ингээд төрн нөгөө энэ компанид итгэдэг гэдэг мессеж нь тэнд бол хамаагүй хүчтэй очиж байгаа байхгүй. Манайх бол зүгээр нэг юм жижигэн дэлхийгээр нэг байдаг стартапууд энийг бишээ гэдэг нэг тийм мессеж байна. Нэг хэцүү юм нь одоо болтол бид нар Кыргызстанд ямар элчин сайд байдгийг мэдэхгүй байгаа. Тэгэхээр манай гадаад явдлын ам эсвэл элчингүүд маань тийм KPI байдсан болов уу? Тэр улс руу экспортлсон хэмжээ гэдгээр нь хятад улс төрийн бодлогоор дотоодын үйлдвэрлэгч Huawei, ZTE, тэ Alibaba, Tencent гэдэг компаниудаа дэмждэг. Америкд ч дэмждэг. Монгол технологийн компаниуд байна. Тэгвэл тэд нар яаж бас дэмждэг вэ гэхээр өөртөө технологи гадагшаагаа экспортлохдоо засгийн газар хөнгөлтэй дээр буцалтгүй тосломж болгоод өгдөг. Энэ нь өөрө гадаад бодлого нэр хүндийн хувьд ч гэсэн айгүй ачаал бүтэлттэй. А нөгөө технологийн авч чадахгүй байгаа компаниуд урт хугацааны хөнгөлтэй зэйлээр авдаг. Жишээ нь Монгол дээр бол одоо ZTE гэж тэгж авчихсан тийм миний санд жаавал 2006 онд 60 сая долларын тоног төхөөрөмжийг авсан. Цэглэл холбоо компани дээр 10 сая долларын тоног төхөөрөмж авсан. Тэр 70 сая доллар бол Монгол улс урт хугацаанд төлөх боловч тэр мөнгө ерөөсөө хэдэн цагийн газраас орж ирээгүй. Тэр мөнгө хэдэн цагийн газар компани руу өгсөн. Тэр компани нь өөрөө тэр хөрөнгөөр экспорт хийцэн. Тэгэхээр бидэнд бол одоо яг колпрогийн жишээс байна л да. Ерөнхий сайдын альчлал, ерөнхийлөгчийн альчлалаар явахаараа Монгол улс өөрөө дандаа хандив авдаг улс биш. Хандивлэгч улс. Тэр нь технологийн хандивлэгч улс. Тэгээ колпрогийн технологи Кыргызстан засгийн газарт Кыргызстан засгийн газар бас мөнгө хэцүү байгаа. А тэгвэл тэрийг хөнгөлтэй зэйлэр өгье. Тэр мөнгө нь өөрөлдвөл технологийн сан байдаг юм уу тэндээсээ колпро компанид орно. Гадаад бодлогын ач холбогдол стратеги ач холбогдлороо тэр мөнгийг Монгол улсын засгийн газар яаж авах вэ? Яг энэ бол бодиттэй дэмждэг болж байна. За жишээ нь шопингийн системийг Казахстанд авъя. Тэгэх юм бол засгийн газар нь очиод тэрийг үгүй. Энэ нь бол миний бодлоор гадаад бодлогын юм шүү дээ. Гэхдээ энэ санааг бас бич гаргасан юм шүү дээ. Ерөнхийдөө нөгөө мэдээлэл харилцаа бод хэлээ. Бид үүний газар дээр ирсэн юм. Хөтөлөө нэг тодорхой юм ярьж байгаа юм чи тээ. Бид бол таа тийм гэж ойлголоо. За яг мэдээж яг энэнгүүр жишээлж байгаа нь бол яг зүгээр жишээл хэрэгтэй учраас. За Монголын одоо мэдээлэл технологийн компаниуд Alibaba дайдлахын хэмжээний одоо үндэсний компаниг гаргаж ирья гэж байна тээ. Тэгэхээр яг энэ компани гарч ирэх нь гэдэг нь бол өөрөө дэлхийн том компаниуд бол ихэнхэн дандаа нэг хүний компани бол биш. Энэ дандаа компани зөвлөлийн хувьд маш тогтвортой хувьцаат компаниуд байдаг. А таад маань ингээд нийлээд мэдгүй нь ямар шоу хугацаа арахыг тий. Юутэж чижил одоо үндэсний хэмжээнд хамгийн сайн зүйлүүд огсраад. За бид нэр Alibaba-тай ийм төвшөнд тэдэн жилийн хугацаанд үйлчлэх боломжтой байна. Ийм брендинг бидний хувьд ингэж гарах боломжтой. Энд дээр төр, ав, дэмж, бидрийг гаргахад ингэ
бидний хувьд нийлээд нэгдэж хөтөл компани болгоч юм аа, тэ. Компанийн цэцлээ хувьд маш доктортой. Та нар нөгөө нэг засгийн газар доктортой байх уу гэж асуусан шиг би бас тэ. Яг л манайх тийм нөгөө нэг хүний компаниуд ихтэй. Тэр их би аасан ойлгож байгаа юм. Яг энэ бол ингээд жан насныхаа дагуу энэ бол олон нийтийн компани болно, олон нийтийн хялбартаа. Тэгэхээр яг ийм зүйл рүү бидний хувьд ингээд айл ал нь явна гэвэл за ёстой миний хувьд энэ дээр би оолын хийж болж байна. Одоо нэг өөрлөл ингээд ярилцаад ингээд. Гэтэ тэр нь яг доктортой, үнэхээр сервисны аа тэгээд маш хариуцлагатай. Аа тэгээд үнэхээр одоо жишээлбэл Монголд ингээд нэг гарч ирэхээр боломжийн юмудаа гаргаж ирээд тэгвэл яг үгээр одоо жишээлбэл Samsung-ийн тэ одоо бодлогоорцын газар дэмжиж гаргаж ирсэн шиг, тэгээд Hyundai гаргаж ирсэн шиг, Sony-г дэмжиж гаргаж ирсэн шиг, Японы сериал кинонуудыг хөтлөсөн газар дэмжиж гаргаж ирсэн. Яг л энэ бол өөрөө аяилжуулчлалын салбар болон бусад зүйлүүдэд гаргаж ирсэн шиг. Яг үнэхээр одоо ийм зүйл байвал бидний хувьд цахим хөгжлийн яам одоо ингээд 11 сард орно. А цаашдаа бид нэр үнэхээр жилэл одоо Hollywood-ийн нэг кино гэдэг нь би зүгээр албаар болсон гэдэг нэг сэтэл өгөл ана л та. Би тийм ямар хэмжээ хүсэж байна л гэсэн үг. А тэрнээс тэр болон деталлуудыг эцсийн газар бүгдийг хараад ерхий сай трийг ойлгоод тий. А миний зүгээр хүсэж байгаа зүйл харахыг хүсэж байгаа зүйл тэр. А өнөөдөр тэгвэл бас та хэд ярьж байгаа тий. Үл та тийм компани байгуулал гаргаад үнэхээр одоо жишээлбэл ингээд тэр нь гэтээ нөгөө нэг мөргөн нөтрөлгийн хувь шиг кабель телевиз а өргөн нөтрөлгийн телевиз гэж хоорондоо маргахаар гуйгаар гэтээ тэр нь маш тогтвортой байхаар олон улсад одоо хамгийн одоо жишээлбэл шилдэг тэр тий одоо ямар технологийн компаниуд үү яг тийм засгалтай тийм компани гаргах зүйл хийвэл одоо Монгол Сэнсийн газраас энийг эдийн засгийн тэргүүлэх чиглэл гэж зарласны хувьд би бүх зүйлийг одоо дэмжиж яг л энэ бол өөрөө хугацаа одоо тий нэг шаардсан зүйл гэж энэ дээр бүр ингэж бодогдлоо. Энэ нэвтрүүлгийн тэгээд сая оюурд нь сайд хэлсний яг энэ яриад бусын ярианы үр шимийг айгүй олон компаниуд хэлнэ. Энэ салбар өөрөө одоо хөдлөж эхлэн гэсэн үг байхгүй юу? Тэгээд салбар бид нар хөдлөж эхлэн гэсэн үг. Тэгээд энэ бол одоо яралтал угаасаач бид нарын юу нэг хий гэж хэлсэн зүйл. Сайн хамтрын удаан гэдэг би нэг зүйлийг амлаа. Та нар нэг алхвал би хоёр алхна. Зүг санал болгож болох үү? Одоо яг одоо асууж байгаа юм. За бид хэд суугаад яаж одоо жишээлбэл төрөүний барьцаа байхгүй те ингэж байгаа энэ технологийн компани. Гэхдээ аюу сайн бүтээгдэхүүнтэй энэ компаниудад бид нар санхүүгийн бид нар одоо тусламж өгч болох вэ гэдэг бид нар аргыг гаргаж ирээд бид нар хүчээ. Бид нар ингэ мэдчихэж байгаа учраас. Яг гэхдээ оюутлын одоо компани тендерт ороод ялцсан компани барьцаагүйгээр зээл аваад хангамж нийлэлтэй хийж болдог шүү дээ. Тэгээ энэ бол бас ажилч ил байгаа систем байгаа байхгүй юу? Тэгвэл яг энийг бидний салбарын аюу сайн мэдчихэж байгаа хүмүүс юм чи энэ дээр ажиллаад яг ийм шаардлага хангасан. Яг ингэдэг ийм юм хөцөлтөөр ингээд ийм үнийн дүнтэйгээр ингээд ажиллах юм бол энэ салбарт юм бүүн болно гэдгийг бид нар гаргаад ирвэл энэ салбар тэр чигтээ хөдлөн. Энэ салбарт байгаа дүнгийн одоо эхлэлч сургуулаад төгсөж байгаа нэг хүүхэд те 2 хүнтэй стартап компани магадгүй тэнд 100 хүнтэй компани бүгд алгаад очиад төлөж авах байхгүй юм. Би номоо рекламадчих уу? Энийг би 25-та авахтаа бичижсэн анхны араа гэдэг ном. Энэ одоо миний өдрийн өнгөлд дээр дулгуурсан юм байна. Тэр үед би нэг олон улсын байгуулалтад ажиллаж байсан. Тэгээд нэг алсын хараа буюу одоо contribution гэдэг зүйл байхгүй тэрээс улс орон хөгждгөн байна. Аа улс орон хаашаа явж байгаагаа харахгүй бол тэнд хизээж хүрдгүн байна гэдэг нэг юм төсөл аваад 25-та авахтаа яг энэ номыг бичиж хамгийн сүүлийн хуудсан дээр нь би 10 жилийн дараа энэ бол миний хувь хүний алсын харааны тухай төсөөлөл юм. А гэхдээ би яг 10 жилийн дараа улс орны алсын харааны тухай төсөөлөлөө бичих болно гэдэг хамгийн сүүлийнх нь хуудсан дээр бичиж өөрийгөө хурцлжээсээ 25-та залуу хэлсэн хамдаа хүрх гээд энэ Азийн үлэг улс гэдэг нэртэй юм ном одоо Америк явж ирээд бичиж эхэллээ. Энэ болохоор 30 жилийг дүгнэх 30 жилийн төсөөлөх тухай одоо ийм мами ер нь бол та тийхэн уншвал сонирхолтой байж магадгүй 25-та 2-д 35-та 2-д гэсэн бас яг хэн бүхэнд бас тохиолдоод байгаагүй нэг тийм одоо юу гэх юм бэ ад цагшаан гэх юм уу хувь цохол гэх юм уу засгийн хэрэглэх газрын дарга болоод одоо хөрсгийн засгийн газарт орж ажиллах юм одоо боломж надад бүр тохиолдсон. Тэгээ тэр үл яг хөглэр 25-та байхдаа мөрөөдөжсэн мөрөөдлөө 35-та болоод жоох академик одоо төсөөллөөр байсан мөрөөдлөө жинхэнэ утгаар нь одоо улс орны алсын хараа болгож их хурлаар батлуулах
ийм одоо боломж гарсан. Тэн дээр их олон залуучууд ажилласан л та одоо олон залуучууд ажилласан. А тэр залуучууд өнөөдөр ингээд бас төрд ажиллаад таад бас ингээд тэ тэднээс бас уран зориг аваад за магадгүй тэр ажлаас орсон учраас зарим нь таадын компанид төсөн газар тавч ажиллаад ингээд явж байгаа. А тэгээд яг уу энэ хөтөлбөр батлагдаад хэрэгжиж эхлэх ихний жил нь би ерөөсөө бас. Энэ бол ингээд зүгээр надад тийм бэлгэлтэлтэй санагддаг. Арчсан усхлын 30 жилийн ойм одоо яг энэ тохиол дээр Артын усхлын 100 жилийн ойм яг энэ цикл дээр Монгол ерхий сайдаар одоо 40-д томилгдсан ийм тохиолдол болсон. Хүсэл мөрөөдлөөл биелүүлэхийн төлөө би зорж байгаа. Цаашдаа Монгол ерхий сайдаар ажиллаж явах үедээ би энэ бодлогыг эхлүүлж хэрэгжүүлэхийн төлөө чадах бүх зүйлийг хийнэ. За мэдээж одоо Монгол ерхий сайд бол өөрөө хязгаартай ажил. Үүний дараач гэсэн би одоо алсын хараа 20% нь бодлогын баримтчиг яг одоо ингээд нэг үзэл баримтлалтаа үнэн ч дараа дагийн цагийн газруудаа миний хувьд дэмцээр байгаа л дуусгал гэж би зөвхөн дотоороо боддгийн энэ бол одоо миний амьд байгаа цаг үеийн одоо алтан дүрэм гэх юм уу бас олон олон залуучуудтай өөрийнхөө үзэл бодлыг ярилцаж за Монгол улс нэг ийм юм шүү эдийн засгийн за Монгол улс маань нэг ийм юм шүү хот төвийн хөгжлийн тэнцвэрн за Монгол улс нэг тедэн бондтой юм шүү тедэн одоо тийм ээ хой төвшөөр тедэн урд төвшөөр хилдэг юм шүү энэ замууд ингээд тавигдчихвал хоорондоо ингэж холбогддгийн шүү тий ягаад зүүн байнгын эргэн тойронд стратеги ордууд байсан бэ ягаад тэр эдийн засгийн эргэлтэнд орох нь чухал юм бэ а ягаад бид нар IT эдийн засгийн тэргүүлэх салбар гэсэн юм бэ ягаад бид нар хөдөө аж ахуйг экспорт дахин сэлэнгийг бүс нутаг болгох гэж яваад байсан юм ягаад бид нар уйлхан хавргийн бомбыг холбох нь чухал гэж үзэдсэн юм ягаад бид нар Эрдэнэ бүрэнгийн станцыг одоо чухал гэж үзэдсэн ягаад бид нар гадрын цэсны үйлдвэр Монгол зайлшгүй барих гэсэн гэж үзэдсэн мэ гэдэг би их тийм дэлгэрэнгүй ярилцсан тодлын номыг гаргасан юм тэгэхгүй ингээд нэг тийм төр гэхлээр хол ярьж байгаа маань гүйхэн тэгээд жадны үзүүр нэлээд тийм гүнзгий гадрын гүн рүү хатгаж ийж гадрын гүний дулааныг бид нар мэдэрнэ тэгэхээр надад нэг тийм хүсэж байгаа мөрөөдөл байна. Алсын 12-ыг боддоор хэрэгжүүлэх эхний 10 жилийн суурийг тавихыг хүсэж байна. Энэ 15 жилийг үнэхээр нэг одоо энэ нүүрс байгаа энэ үед нь Улаанбаатар хотын төвлөлттэй холбоотой асуудал, нийтийн тээвэртэй холбоотой асуудал энэ бүх зүйлийг одоо хийгээд нэг яг нэг ажлын талбартаар зүгээр л ингэдэг нэг юм үйлдвэрийн одоо нэг юм ажилчин шиг ажилмаар улс төрөө мартаад улс төрийн юм ярихгүйгээр улс төр санаа зовхгүйгээр засгийн газрын доктортой байдлын төлөө хин нэгнийг аргадахгүйгээр хин нэгнийг шантажлуулахгүйгээр ажиллал хиймэр. Энэнд залуучууд мөн монголчууд мөн надад бас итгэцгээ гэж билгий хэсэж байна. IT-ийн салбарын одоо Монголын толгой компанийн захирлуудтай өнөөдөр уулзаад ярилцж байгаа миний хувьд их сайхан байна. Илэн далангуу улс төрийн хөвдчдэр, зовлон жаргалын хөвдчдэр, үеийн найзуудын хөвдчдэр бүх зүйлэл одоо илэн далангуу ярилцлаа. За. За энийг. За. Заглаа. За сайн нөгөө нэг түүхийн ярьсан чи одоо уншигт айгу сонирн байх болгоо. За. За баярлалаа. Багын үед та. Салны альчор яасан. Тэн энд бичгдсэн байгаа юу гэсэн. Асе ара 2050 гээд энэ одоо урт хугацааны биднийг одоо холын зорилготой болож ойрын энэ жижиг зовлонгуудаас бас ингээд холдуулах ийм чиглэл болгосон бас одоо талархчаа тэгээд энэ одоо 2050-ийн анхны одоо 2021 оноос ингээд эхэлж 10 жилийн хугацаатай ингээд эхэлж байгаа энэний эхлэлийг тавих үйлсэд нь одоо хямжилт үүсэ. Одоо яг энэ засгийн газрын хувьд бол яг энэний эхлэлийг тавих энэ одоо бидний зорчгоо энэ ажлыг биттэй болгох бас их чухал хариуцлагатай үед бас энийг ерөнхий сайд болсонд одоо бас бэлгшээлтэй үйл явдал юм байна. Тэгээд танд ажлын амжилт бас хүсье. На бидний хувьд бол бас дөрвөн бас ярилцгаасан бизнесүүдийн хувьд бол хамгийн гол юм бол доктортой байдал. Тэгэхээр одоо яг энэ ажилда илүү улс төрийн одоо янз бүрийн одоо өөр юм сатаахгүйгээр яг одоо улс ард түмнийхөө төлөө олон нийтийн төлөө бас ажиллах үүсч нь амжилт үзээ. Бидний зүгээс бас яг сая дөрвөн бас хэлсэн одоо бид нар бол бас нэгдэж нийлээ. Өөрсдийнхөө санаа бодлоо бас их тодорхой хэлжээ. Экосистемээр бас нэгдэж нийлээд ингээд явъя гэж бодож байна. Тэгээд бүгдээрэнд нь маш их баярлалаа. Тэгээд таны ажилд амжилт хүсье. Баярлалаа.
За баярлалаа. Стаф хэлтэс.